Энэ хүрд бол өөртөө итгэх итгэл, гал чанарыг хариуцдаг. Энэ бол наран сүлжээ хүрд. За, үүнийг Манипура хүрд гэж санскритаар хэлдэг. Энэ нь Эрдэнэсийн хот гэсэн утгатай. Энэ хүрд бол хүний мөнгө санхүүг хариуцдаг. Өөрөөр хэлбэл, таны өөртөө итгэх байдал мөн үүнийг дагаад таны орлого мөнгөний үүдийг хариуцна гэсэн үг. Ингээд Манипура хүрд маань хүйсний харалтай оршин, гал махбодтой, өнгөний хувьд яг нар шиг шар өнгөтэй. Ингээд энэ хүрд нээлттэй байгаа үед хүн өөртөө итгэлтэй, дайчин, бусдыг манлайлах зан чанар өндөр байдаг. Мөн үүнийг дагаад хүнд маш их одоо орлого мөнгө орж ирдэг. За, харин энэ хүрд хаалттай үед бол хүний орлогын үүд хаагдсан гэж үздэг. Мөн өөртөө итгэлгүй, гутран дотогшоогоо ургуу дорой болдог оо. За, яг энэ хүрдийг нээхийн тулд үндсэндээ нарны мөргөл, йогийн нарны мөргөлөөр та наран сүлжээ хүрдийг 4-5 дахин эрчимтэй нээх боломжтой. Мөн бас зорилтод бясалгал.